Хувьцаат компани хувьцаа эзэмшигчдтэй анхудаа ноогдол ашиг тараах шийдвэр гаргасан. За гэвч олон нийтийн дунд ноогдол ашиг тараах хөрөнгөө дэд бүтцийн салбар бүтээн байгуулалтад зарцуулах шаардлагатай гэдэг шүүмжилж гараад байна. Үүнтэй холбоотой зарим асуудлаар Эрдэнэс тавталгаа компаниг гүйцэтгэх захирал Ганхуйгаас тодорхойллоо. Тэгэхээр Эрдэнэс тавталгаа компаниас анхудаа ноогдол ашиг тарах шийдвэр гаргалаа. Мэдээж одоо энийг нэг хэсгийн сайн талаар нүлэж авч байгаа хэрэг хэсэг нь одоо сонгуулийн өмнөх одоо улс төржилтэл гэдэг байдлаар харж байгаа шүү дээ. Энэ тал дээр бас нэг яагаад юу 96 мянган төгрөг гэдэг анхудаа тарах шийдэл төрөв. За Эрдэнэс тавталгаа хувьцаат компани бол одоо 2 сая 511 мянган хувьцаа эзэмшигчтэй нийт монголчуудын компани. За энэ компани бол үйл ажиллагаагаа явуулаад 10 жил болж байна. 10 жилийн хугацаанд бол ер нь бол эхний 6 жил бол маш хэмжээний өр төлбөртэй алдагдaltaй ингэж ажиллаж исэн компани. 10 жил юу гэж яригдж байгаа нөхөр ер нь энэ 1072 хувьцаа амилдгүү. Зүгээр нэг нэр төдий хувьцаа, зөвхөн улс төрийн зорилгоор гаргасан хувьцаа гэдэг байсан бол одоо амь оруулах нэгт маш чухал байна. Хідэн төгрөг тухайн хувьцаанд ногдож байгаа нь бол тийм онц биш. Хамгийн гол эхлээд амь оруулах. За хоёрт нь хөрөнгийн зах зээл дээр гарах алхам ангиж хийх хэрэгтэй. Компани ашигтай л ажилласан бол ногдол ашиг өгдөг нь бол ерөөсөө дэлхийн нийтийн бизнесийн алтан зарчим. Өнөөдрийн одоо энэ 96 мянган төгрөг чинь зөвхөн олборлолтын ашигаас орсон ногдол ашиг. А дараа нь төсөл хөтөлбөрүүдээс орсон ногдол ашигуд жил жил дараалал ингээд нэмэгдээд явах юм байна. Одоо чинь төмөр зам гэхэд бид нар өнөөдөр автосамаар 1 тонн нүрсийг километр тонд 32 мянган төгрөгөөр гаргаж байгаа. Төмөр зам ашиглалт нь ороход 8 доллар 8 мянган төгрөгөөр гаргана. 8000 төгрөг. Ингээ ботхоор энэ хэмжээний ашиг бий болно. Тэр хэмжээгээр бас л иргэддээ очих өнөөдрийн 96 мянган төгрөгийн суурьтай нэмэгдэх нь одоо жил болгоо ингээд ногдол ашиг аваад явах юм. Одоо эдийн засгийн болон бизнесийн орчин бүрдэж байна гэж ойлгож байна. 18 оны ашигыг бол мэдээж дэд үзэс бүтээн байгуулалтанд зарцуулъя гэдэг нь шийдсэн юм. 19 оны ашигын хэдэн хувийг бүтээн байгуулалтанд зарцуулъя гэдэг тооцоос юм. Яг одоо энэ иргэдэд тарааж байгаа хувьцаа маань нийт ашигын хэдэн хувь байгаад байна. Нийт ашигын 14.7% нь иргэдэд очих юм. Энд бол 190 тэрбум төгрөг байгаа. За, энэ жил бол нэг их найд 80 тэрбум төгрөг ногдол ашигаар тарагдж байгаа. Энийн 85% нь буюу 800 гаруй тэрбум төгрөг нь одоо төр дээр очиж байгаа. Төр том хувьцаа юм шүү дээ. Төр маань үүнийгээ бүтээн байгуулалтаа, төмөр замдаа болон бусад бүтээн байгуулалтаа зарцуулах юм эрх нь үүсэж байгаа гэсэн үг. Тэгэхээр 800 гаруй тэрбум төгрөг энэ бусад төсөл хөтөлбөр бүтээн байгуулалтанд зарцуулагдана гэж ойлгож байна. Нэг ч хувьцааны үнийг 90 төгрөг, 90 орчим төгрөгөөр тогтоосон байх шиг байна. Энийг бас нэг олон улсын аргачлаар тогтоох хэрэгтэй гэж нэг хэсэг бас эдийн засгийн нэлийн шүүмжилж ирсэн. Энэ удаа яаж тогтоосон юм бол цаашдаа энэ үнэлгээгээр явах юм уу? Өсөлт нэмэгдэлт нь ямар хувь? Тухайн жилийнхаа цэвэр ашигын хэмжээнээс хамаардаг. Жишээ нь 2018 онд гэхэд 807 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж исэн. Тэгэхэд нэг эргэнд 27 мянган төгрөгийн ногдол ашиг очихоор төлөвлөгдсөн байсан гэж байгаа л. Одоо сая энэ жил 1 тэрбум 30 нэг их найд 30 тэрбум төгрөгөнд нь 90 төгрөг ногдож байгаа. Тэгэхээр энийг бол яг л олон улсад хувьцаа ногдол ашиг олгодог аргачлал байдаг. Энэ аргачлалаар нь бодоод яг стандартын дагуу бодоод гаргасан юм үзүүлэлт гэж ойлгож байна. Тэгэхээр одоо нэгэн хувьцааны ашиг тараагаад эхлэхээр мэдээж бүртгэлтэй хувьцаатай хүмүүс бол ах нь ойлгомжтой гэхтээ бүртгүүлсэн хувьцаа эзэмшигч байж гад нас орсон хүмүүс шинэ ах вэ гэдэг нэлээд тийм сонирхсан хүмүүс асуулт нэлээд гарч ирлээ. 2511 мянган иргэнээс бүртгэлд хамрагдаг бол 580 мянган иргэн байна. За бусад 2 сая гаруй иргэн бол хамрагдсан гэсэн үг. За хамгийн их хамрагдсан ногдол ашиг авах хүрээнд хамрагдсан иргэд бол хөдөө орон нутгийн иргэд байгаа. Ялангуяа энэ малчид, тарайлнчид. За эдгээр хүмүүс бол ногдол ашиг авах хүрээнд хувьцааныхаа дансыг бол нийлгэсэн. 90 орчим хувьтай нийлгэсэн байдаг. Тэгэхээр энэ бол бас нийгмийн идэвх санаачлал бас эндээс харагдаж байгаа. За нас орсон иргэд тэрийг бол нас орсон иргэдийн бичиг баримтыг бүрдүүлээд төвлөрсөн хадгаламжийн төв болон санхүүгийн зохицуулахороо энэ холбогдох байгууллагаар явж энэ одоо хувьцааны одоо эрхийг нээлх эрх нь байж байгаа. Байж байгаа. Өөрөлдгөл тэр тухайн иргэн дээр тэр хувьцаанд байж байгаа гэсэн үг байхгүй юу? А энэ яаж эргэлтэнд орох юм хэрэг бид нар хөрөнгийн зах зээл дээр гарч штэ. Тэгээ гарсныхан дараа өвлүүлэх, бусдад худалдах, за хувьцаа нэмж худалдаж авах энэ эрхүүд нь нээгдэх юм. Үүн аль биесээр. А тэр үлдэл бол энэ хувьцаа яг эргэдэд 20% болгоно. Үүний 14.7% нь одоо байгаа. Яг энэ хэмжээнд бол байж байгаа. Бусад 14.7-оос бусад одоо юу
хэдэн хувь байна? 6.4 байна тийм үү? 5.4. Тэр хувь нь болохоор нөгөө худалдаа авцсан. Ахмад насныгуд тэтгэврээ авах гад 1 сая төгрөгөөр хувьцаагаа зарцсан. Засагт. За, оюутнууд маань 2 удаа төлбөрөө хилэгцсэн. За, хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань бас зарцсан. Дээрэс нь 16 сая хувьцаагаад 150-300 мянган төгрөгөөр худалдацсан. Гэх мэтлэн энэ хувьцааны хэмжээ нь одоо төрд очсон байгаа хэрэг үү? Төр худалдаад авцсан учраас. Ингээд харьцаа ингээд явж байгаа. За, харин энийг 20% болгох бол боломж байгаа. Өнөөдөр бас хэлжсэн. Өөрөлдөхөд 14 оноос хойш төрсөн иргэдэд энийг өгөх бол боломж нь бол байгаа гэж ярьж байгаа. Худалдаж авсан хувьцаа хасагдсан байгаа. Тэрнээс биш тухайн иргэн нас орсон ч гэсэн тэр хувьцаа нь бол тухайн иргэнийх нь нэрээр байгаа гэж ойлгож болно. А 22 дахь зах зээлийн харилцаанд орсны дараа өвлөгдөд явах боломж хүртэх хэрэг. За, баярлалаа. 25 цаг мэдээллийн хөтөлбөрийн тодорхойлог болонд Эрдэнэс Тавтлаг компани гүйцэтгэх зөвлөлт гавь оролцлоо.